Hyper-Rave гэнэ. За энэгээр ингээд худалдаа үйлчлэгээний хэсэг барьж ашиг байна. Одоо жоохон мукбанк хийх үү? Тий, одоо шал өөр юм. Чи ямарсан яваад тэр хоёр медийг нөчл үдэд. Өчигдрийн хоёр дахь тэмцээн дээр Хятадын хоёр меди багийн хоёр нөхөр хоорондоо зодтолж байгаа бичлэг. Хятадын нөгөө нэг улсын авраг тамирчаа өөрсдийнх нь тамирчийг харж байхдаа хажуугаар нэг баатлуулж ирсэн чи погооны баатлуулж таарад. Тэгсэн чинь монголчууд намайг баахан мэшин дээд. Намайг погоцсон байна гэж мэшин дээд. Өнөөдөр намайг тамирчид бол одоо ингээд тэмцээний дуусчлаа. Одоо чи боксер баталт гэдэг намайг тэгээд байна. Болохгүй бол одоо улсаа төлөөлөд үзье да. За энэ юунд ингээд эргүүлээд түрээд байна? Энэ масл юм уу? Юу юм? Энийг сони юм аа найзуудаа. Дрифтинг кремекс. Манай ганц бодгоор ингээд ялаад хайж гас цуцаа нэг санж гарнаар нэлж байгаа шарж байгаа шээ. Гэхдээ идэр зүгээр арай сонин харагдчих. Бүргэрээ заа гарах байхгүй. Ингэж л ондон. Тэгээд ийм юм хийл гэж авъя. 200 сая юу тий. Манайхаас одоо юу? Зүгээр. Ичи. Часмаа хайж байна. Энд юу хийж гин? За чи юу зогсож байна? Шорлог юм уу? Шашлык. Nice. Thank you. За энэ бас нэг юм хоол байна. За энэгээр эдрийн амтлагчны үнэрнээс амар хурц юм аа. Чекэн башгүй. Оо. Сонин сата хоолнууд энэгээр зөндөө байна. За энд бас нэг хоол шарж байна. За энд бол бэлэн хоолнууд бас шүү байна. За энд кимбаб хийж байгаа шүү байна. За энд кофе нээсэг байна. За энд бас нэг бургерний залуучд бас шүү байна. Энэ хэсгээр рамен боловч шүү болж байна. За iced tea. Nice tea. За энэ бүх төрлийн намтлагчнууд нэмгээр байж байна. Жимс байна. Энэ үндгийг ингээд дараачд юм байна. Энд hot dog биш байна. За та бүхэндээ хоолны хэсгээр нь явж бас үзэж харж танилцууллаа. За одоо би суперкарууд дээр нь очие, он сонирхолтой машинуудаар нь бас очие. За юм ховор содон стикертэй машинууд байж байна. Анимны зурагтай. За энэ нэг BMW 220 гэдэг юм загвар байж байна. За энэ хэсэг бол ерөөхдөө автын үзэсгэлэнгийн юм шоурум юу хэсэг. Үзэсгэлэнгийн одоо VIP одоо tune хэсэг гэх юм уу? За энэ гоё өнгөтэй BMW гэж байна. Энэ харуул хамгаалт биш юм байж байна. Хавал зайд Supra MK5 багш байна. BMW
Chevrolet Mustang GT86 Honda юу энэ Tesla юм шүү. Honda-гийн логотой ах юм. Тэгсэн мөртөөрөө спорт судалтай энэ drag үйл биш юм шиг байна. Tesla аахгүй. Honda-гийн лого тавьсан байна. За энэ хятадтай машинуудын загваруудад ерөөхдөө дийлдэхэ болсон байна. Миний хэдлийн трансформерс шиг юм, робот шиг юм шиг байж байна. Загварууд нь дийлдэхэ болжээ. Санд Сара гэнэ. Одоо анимийн зургуудыг л тавьсан байх шүү байна. 这个都是弹性稳一点。这好用姐给我们调了好几的位置。他说给我放料子，现在料子还放不进去。来。 这边不能耐心了，这边不能耐心了。对，这边啊。 За гих мэтлээ энэгээр бол одоо стикерээр бараг өрсөлдөд байгаа маа хаашаа. Гэтэ хэвлэл мэвлэл бол үнэхээр гоё хэвлэлүүд хийгддэг юм байна. Аюу гоё нэгтарч сайтай. Чи бараг хэвлэл гэхээсээ илүү багын бүтэн ингээд наацсан юм байна л да. Нааж ирэхийг бол үзүүлж өгчээ. 这边是大咖片，那边那一排都是同款。 Сонголт их байна гэхгүй. 但是我改的东西也很狗屎，我把轮胎从232。 За энэ бас нэг шин загварын машин шиг байна. P7 гэдэг. China машин шиг байна. За энэ бол Tesla харагдаж шүү байна. Тэр Tesla-га бас их янз янз стикертэй болгох юм байна. За энд бас нэг юм шиг явж байна. За энэ хятад зарим юм хансуудыг мэдэхгүй болохоор ойлгохгүй байна. Зарим нь мэдээж бас энэ брэндүүдийн зураг юутай байж магадгүй. За энд нэг гайхалтай BMW харагдчих байна. Vitour гэдэг энэ дууны брэнд ах шүү байна. Ер нь BMW айгүй их байдаг. Улс юм аа. BMW-ийн сонголт бол дүүрэн байна. За энд Savelt гэдэг энэ брэнд. 这里不能卖东西。牌子什么？牌子给我。这里不能卖东西。 Brembo базагч нар байна. За Motul брендийн туссан дас харагдчих байна. За Besa гэдэг бас Наклад Филанц энэ базагч гэдэг эдгээр нь байж Brembo-гийн брэндээс харагдчих байна. За энд бас их он сонирхолтой машинууд бас байх шиг байна. Энд байгаа машинууд нь болохоор Audi-гийн олдооны машин байх байна. Би эдрийг нөгөө нээлтэн дээр харуулж ирсэн машинууд маань энд ирээ зогссон байх шиг байна. Нээлтэн дээр бас та бүхэндээ энэ машинуудыг бас харуулж ирсэн. Магадгүй энэ ишигээ ороод тест драйв хийдэг байж магадгүй юм байна. Porsche
Энэ машинуудыг бас унж тест драйв хийж болох юм шиг байна. Тест драйв хийх ч юм шиг энд ингээ очрлоод цуваа үсээд явж ах шүү. Орох гээд цувцсан баг шиг байна. За дрифтийн талбай бол тэгээд энэ хэсэгт ингээ байрладаг байгаа. За энд харагдж байгаа баг бол CM гээд баг байгаа. За хятадын бас Азийн авраг. За мөн бас Формула дрифтд бас оролцдог. Тамирчин хувийн дугаар 90 дугаараас оролцдог юм тамирчин байдаг. За эдний багийн гол өнгө бол цагаан өнгөн дээр тулгуурч за дандаа BMW маркийн машинаар бүгдөө дрифтэлдэг юм тамирчид байж байна. За тэгээд ийшлэх юм бол рэпмен гэдэг баг байна. Тэр зарим юунууд нь хятаар бичсэн болохоор ойлгохгүй байна. Данис гэж юм болоо. За энэ faster баг бол бас маш хүчтэй баг. Ерөнхийдөө энэ тэмцээнд дандаа финалж байгаа тамирчидтай. За өмнөх өдрийн энэ Supra MK5-ыг бас та бүхэндээ харуулсан full carbon. Өчтөрийн үед бол энэ машин бас бетон руу орсон идэж мундаг инженеруудынхаа хүч чадлаар бас их машин байна. Дараагийн тэмцээндээ бас олж байгаа. За энэ хувийн дугаар 13 дугаартай BMW Faster багийн тамирчин. За энэ тамирчиг бол ерөнхийдөө би бол бараг тамирчны бараг фэн болсон. Үнэхээр мундаг скилтэй за мөн бас аягүй гоё тэмцээний соёл өндөртөө маш гоё тамирчин байсан. За энд нөгөө Монгол улс бас тэмцээн уралдаанаар очиж ирсэн 60 настай тамирчны Сасилвай сарта байж байна. За 441 B гэдэг одоо бас тиймийнхэн байж байна. Ерөн хятад ингээ харахад дандаа BMW маркийн машинаар тэмцээн уралдаанд оролцдог. За энэгээр бол бас Team Revolution гэдэг юм баг байж байна. Энд болохоор 2 S15 гэдэг төлхөө энэ багт оролцож байгаа. За эдний баг болохоор ST баг байж байна. Ерөнхийдөө эднийхээс 3 тамирчин тэмцээн уралдаанд оролцож байгаа. За дараагийн асарх юм бол DRC гэдэг хятадын бас нэг хүчрэх баг байгаа. Ерөн бас олон тамирчин оролцож байгаа эднийхээс. За бас өөр хотоос тэмцээн уралдаанд оролцохоор ирсэн байгаа. За эднийд Silvia S15 гэх юм бол 3 байлоо 2 байлоо. Тэгээ бусдын дандаа BMW-гийн загвар байгаа. За энэ Автаун гэдэг бас нэг юм тим байж байна. За спонсороос бас AGK, FK Massimo гэдэг брэндүүдээс хамтарч ажилладаг юм шиг байна. За эднийх бас олоолаа орцож байгаа юм баг тамирчид байгаа. Эднийхээс юм олоолаа орцож байгаа баг тамирчид байгаа. Эдний ганц зарим нэг машинууд нь бол баг сток шугам машин бас байна лээ. За энэ бас 9 настай хүүхдээ дрифт кар байж байна. Анхныхын тэмцээндээ орж байгаа гэсэн. За мөн бас энэ GT86 Marvi Racing багийн GT86-г бол би ерөнхийдөө бас өчтөрөөс хойш нэлээд анзаарсан бас айгүй мундаг тамирчин байлаа. За эднийхээс 2 тамирчин оролцож байна. Нэг нь 910 дугаартай, нөгөөх нь 22 дугаартай. За ингээд энэ хавар манай Монголын мэргэжлийн спорт автомашин холбооны Team Mongolia багийн тамирчид инженеруудын асар энэ байж байна. За тэгээд 3 Silva, 1 GZX,
Hirmax-ийн дөрвөн машинаар тэмцээн уралдаанд оролцсон байгаа. Тэгээд техникийн спорт болохоор бас эндэрл гэмтэл маш их гарлаа. Туудахгүй бас инженерүүдтэйгээ та бүхнийг уулзах болно. За энэ талын асар нь бол манай Монголын мэргэжлийн спорт автомашины холбооны тузаахны асар байгаа. За энд бид нэр шүүгчд болон спортер болон холбооны тэргүүн маршал за ингээд бүх хүмүүстэйгээ энд одоо дараа чи юу нэг тэмцээн гараа гэдэг явдлуудыг асар байна.